Zeg maar het houden, baba. Zeg maar het wat je ontroomt. Ja, zijn beter nog. Binnen het handeltje. Хуулийн төслийг дэмжиж байгаа маа, чухал хуулийн төсөл орж ирж байгаа маа. Тэгэхээр энэ нэг өсөлтөс банкны хорон дээр гишүүд яриад исэн энэ улсын өмгөөлөгч, хувийн өмгөөлөгч гэдэг нэр том яг засаж янзлахгүй бол болохгүй гэдэг. Тэр ч бас ортой юм шиг байгаа маа. Тэгвэл манай зарим гишүүд бас яриад ил энэ ингээд улсаас өмгөөлөгч гаргаж өгдөг юм хаач байхгүй гэсэн юм яриад. Тим чин бас биш л дээ. Босод дэлхийн ихэнх орнуудад төлөврийн чадваргүй иргэдүүдэд улсаас хөрөнгө мөнгө гаргаж өгөөд өмгөөлөгч томлоод тусалцаа дэмжлэг үзүүлж байгаа юм л да. Зүгээр нийт томьёонд болохоор улсын өмгөөлөгч, хувийн өмгөөлөгч гэхлээр нэг тийм ялгаа гараад байгаа юм шиг. Тэгэхээр зүгээр хуулийн төслөө янзлаад явахдаа энэ бусад орнуудад бол нэг улсаас гаргаж өгсөн гэдэг санаа гаргаад байгаа байхгүй юу? State provided юм уу, government provided улсаас гаргаж өгсөн. Тэрнээс яг улсынх гэдэг утгаараа биш. Өмгөөлөгч нь өмгөөлөгч. Тэрний цаана юу гарч ирж байгаа нь вэ гэхээр зөвхөн одоо энэ төрөөс 600 сарын 640 мянган төгрөгийн цалин аваад ажиллаж байгаа өмгөөлөгчдөөс гадна энэ хуваарийн өмгөөл эрхэлж байгаа өмгөөлөгчдийн холбооны гишүүч нь бүгд энэ төлбөрийн чадваргүй иргэдэд сардаа тодорхой хугацаатай үн төлбөргүй үйлчилгээ үзүүлж өгч явах хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгээ энэ хоёрыг ингээд нийлүүлээд явах юм бол төлбөрийн чадваргүй иргэдэд эргэцэн үйлчилгээ үзүүлэх шүүхэд эрхээ хамгаалуулахт нэг чухал нэмэр болохоор юм байна маа. Тэгэд дахиад давтж хэлэхэд энэ нэр томьёогийн нэгдүгээр жоох янзлмаар байна. Хоёрдугаарт бичгдэр банкны хорон дээр хэлсэн энэ цахим хэлбэрээр, онлайн хэлбэрээр эргэцэн дэмжлэг тусалцаа үзүүлдэг ажлыг засгийн газар эрчимтэй зохион байгуулмаар байна. Гуравт нь телевиз, радио, FM-ийг ашиглаж эргэцэн сурчилгаа тайлбар таны мэдхүйн материалуудыг нэмж өгмөр байна. За дөрөвт нь энэ өмгөөлөгчдийн холбоотой хамтарч одоо хуваарь гэдэг байгаа өмгөөлөгчд за дараа нь асууж. За сайн зэрэг 85. Хууль зүйн дотоодрыг явны хууль зүйн болгон газрын дагуу сайн зэрэг хариулна. За баярлалаа. Мөнх хэрэглэг гишүүний бас энэ хэлж байгаа саналуудыг бид анхаарья. Ер нь мэдээж аливаа одоо юу гэдэг нь улс орнуудад бас төрөөс зарим нийгмийн аламжийн хүрээнд энэ асуудлыг бол шийдвэрлэдэг. Ингээдтэй мэдээж нэр томьёоны хувьд бол харилцан адилгүй янз янз байгаа. За state provided гэж нэртэй байна. State public defender, attorney гэсэн байдлаар ингээд явж байгаа. За түрүүн бас Ганбаатар гишүүн ч хэлсэн. Эдгээр нь бол хувийн өмгөөлөгч бас ялгаа байхгүй. Адилхан өмгөөлөгчтийн холбооны одоо гишүүн байдаг. Хуульчийн сонгон шалгуулалтад орд тэнцсэн ийм этгээдүүд байгаа. Гэхдээ мэдээж яг өнөөдрийн байдал дээр мэдээж одоо юу гэдэг нь тодорхой одоо юу гэдэг нь тэтгүүрт гарсан болоод бас гол төлөв юм залуучууд бас энэ ажлыг эхний ээлжинд сонирхож хийж бас энэ чиглэлдээ ажилтг нь бас дамгаалж байгаа гэдэг зүйлийг хэлье. За онлайн энэ хуулийн одоо тий сурчилгаа хийгээд одоо эргэцүүн одоо зөвлөгөө өгөх асуудлыг бол бид зохион байгуулалтууд хийгээд явж байгаа улам цааштай өргөжүүлнэ. За энэ хуулийн үрэнд бас улсын өмгөөлөгчийн бас үзүүлэх нэг үйлчлэгэн бол энэ хуулийн сурчилгаа буюу иргэдийн наад захын тэр одоо иргэдийн эрхийг нь хангах чиглэлд нь бас илүү их төхөн болгоё. Практик дээр бол одоо үндсэндээ жилд энэ байгууллага маань 120,000 иргэнд бас үндсэндээ хууль зүйн зөвлөгөө өгдөг. 30,000 орчин иргэнд бол одоо юу гэдэг нь наад захын бичиг баримт боловсруулах ажилтанд тусалдаг байж байгаа. Өргөдөл гомдлоо яаж гаргах уу? Шүүхэд нэг хэмжлэг яаж гаргах уу? Гэрээ контракт байх болгож юу анхаарах уу гэдэг зүйлүүдээр нь бол туслаад хийгээд явж байгаа ажил байгаа. Энийгээ цаашдаа хуулийн үрэнд бас улам зохион байгуулах болцоо нь бүрдэх юм аа. Тэгээ мэдээж хуульчдын холбоо, өмгөөлөгчдийн холбоон дээр байгаа энэ нөөц болцоог уялдуулан ашиглах асуудал мөн энэ хуулиар шийдэгдэж байгаа. Өнгөрсөн хугацаанд батлагдсан өмгөөлийн хуулиар ч гэсэн энэ асуудал бол хуульчлагдсан. Тэгэхээр нийт тусдаа үйл ажиллагаа эрхэлж байгаа өмгөөлөгчдийн холбоо болон хуульчдийн холбооны гишүүдийн энэ үйл ажиллагааг төлбөрийн чадваргүй зорилттой иргэд чиглүүлэх ажлыг бол манай хууль зүйн тусалцааны төв хамтран одоо уялдаатайгаар зохион байгуулахад нь за одоо өргөн гүшүү мөнхөгийн оюун чимэг